За, өнөөдрийн хамгийн том асуулт. What's on my face? Makeup. No. Beauty. Өөртөө барь л та. Солонгос киноны залуучууд нь ингэж ярьдаг биш. Өө, тийм үү, тэгээ солонгос киноны залуучууд ингээд өөрсдөө норох хэрэгтэй юм уу? Яг зөв, норох хэрэгтэй. Өө, тэгээ тэр нь гоё ром хараг. Өө. Тэгээ гоё, тэгээ тэр охин гоё үнсдэг байхгүй юу? Яг за хүргээд хүрснийхаа дараа. Би чамаагүй. Тийм. Аа. За. Тэгээ өнөөдөр гадаа бүр айгүй гоё шиврээ бороотой юм тий. Тий. Аймар гоё ром аа. Энэ зам дээр нь бараг ингээд царайгаа толицохоор угаагдаад. Нөгөө онигоо шиг манай гэрийн толиос гоё юм байна. This so хөдөлмөрч ингээ бороо орж исэн ч гэсэн замаа угаагаад. Ёстой. Бүр. Ааха, бороо бол бороо, зам угаалт гэдэг ажил бол ажил, тэгээд бороо орсон ч хамаагүй. Ажил ч ажиллаараа явагдана, бороо ч бороогоороо орно. Бид хоёр ч өглөөний цайгаа ууна. Ер нь бол математикийн багш нар шиг. Үер болж исэн ч хамаагүй сэрээд ч болох үрээ дээр нь сургууль дээр. Хоёулаа үер болж исэн ч хамаагүй, сэрээд ч хамаагүй ингээд юм идэхээр явж. Тэгээ цайгаа уухаар байж байна. Өглөөний цай чухал гэсэн. Би бид хоёр буудлынхаа гадаа бараг ирж гин. Энэ буудал айгүй өндөр гозон буудал байна. Гинти шал. Я тут, ё-моё, уже 30 минут буду. Да. За, төв өнөөдрийн асуулт: What's on my face? Мэдэхгүй. Beauty. Энд энэ аймар их харагдаж байгаа ч гэсэн яг гурван эрэгтэй хүнд бол тийм их биш те. Еще такой же стол. Э, бүгдээрээ дууссан те. Энэ бол тэрээс биш. Болсон шүү. Энэ гол нь ямар компанийн гэж брэнд гэж DJI. Какой? За, би өнөөдөр ингээд vlog хийж байгаа. Чи та нар ингээд vlог дээр гарах нь зүгээр үү? Раздувается. Ямар нэгэн тийм нөгөө privacy энэ тэр байгаа юу? Найзад юу сайн уу гэж хэлээрэй. Раздувается. Тийм үү? Чамайг видеон дээр гарах нь зөв буруу юу? Чё? Ладно. Надо снимать. Ингээ улаан талбай beef-тэй fast food. За, Москвад ирсэн байна. Чиг шиг биш, угаасаа амьдардаг. Би ингээ хэт сандрахаараа ойлгож байгаа сте тий. Улаан талбай дээр ирсэн байна. Энд ямар нэгэн барилгын ажил явагдаж байна. Йоо Одоо л ээж аваа гайгүй Э? Одоо л ээж аваа гайгүй байгаад яваад. Oh my god. Сая улаан талбайгаар яваад, ГҮМ ороод, ер нь гадуур нэлээ явж байгаад тэгээ ирлээ. Өнөөдөр бол нэг тийм аймар chill vlog те. Ингээд янз бүрийн юмны талаар бодохгүй, ярихгүй, зүгээр л ингээд идээл, уугаал, зугаалаал, аялаал. Тийм vlог байна. Гэхдээ бас заримдаа ч гэсэн яг ийм гоё үеүд энэ бол гэхдээ миний мөрөөдөж ирсэн үе. Яагаад гэх юм бол ингээл общагтаа ганцаархнаа байх үе ч юм уу, эсвэл ингээл өдөр болгон нэг юм өнгөрөөл хичээлтэй байх үе юм уу бол уйтгартай. Гэхдээ бас гоё. Гэхдээ бас ингээд гэр бүлээрээ ядраал, зугаалаал, аялаал тэ ингээл нэг юм хөдөлгөөнтэй байхаас гоё. Яг үнэндээ би ийм амттай юмнууд уугаад одоо ийм кремтэй ч юм уу ийм амттай юмнууд уугаад бөөлжчихдөг. Ер нь бөөлжих магадлал аймар ихтэй байдаг байхгүй юу. Тэгээд би зүгээр л ногоон цайгаа л уудаг. За, асуулт хүслээ шивнэх хэрэгтэй байна. Надад 12 тор билет өгнө үү гэж. Ингээд тавьчихвал гоё юм шиг. Ингээд тавьчихвал. Загас харагдаж байна уу? За. Чи захиалга өгчөөч. Канатная дорога гэдэг ийм ВДНХ-гийн дээр байдагт суух гэж байна. Тэгээд өмнө нь болохоор нөгөө байж байгаа. Миний нэг видеон дээр байдаг нөгөө нэг усан дээгүүр явж ирсэн. Одоо болохоор ВДНХ паркн дээр суух гэж байна. Одоо тийшээ орох. Арай марай ээлж болоогүй юм шиг байна. Ер нь бол бараг алсыг хараагч гэхдээ айгуу гоё паркны дээгүүр. Чи ийш зурж ирсэн. Ой. Тухлаа суучих. А бол хаалга. Хаалга лагдах юм болов уу? VR аттракцион. Тийм бараг л алсыг харагч. Усандаа энэ дээр суухгүй гэдээсэн юм уу? Дүү чинь тэр дээр сууж байна. Амар гоё юм бэ. Ингээд 719. Ингээд дандаа доогуур нь алхдаг байж байгаад дээгүүр нь явахаас гоё. Үгүй тэр хамгийн өндөр нь мөн үү? Хамгийн өндөр цэг дээр очиж байна. Хамгийн өндөр цэг. Вау. За одоо хамгийн өндөр цэг дээр нь очиж байна. Вау. Вау. Энэ бүр аймар гоё. Оо, толгой ирэхээр те. Энэ тэгээд нөгөө нэг алсыг харах цэг биш нэг юм агаар дээр яг өөрөө хөөрөөд байгаа юм шиг санагдсан шүү дээ. Юунаас зүүгдсэн биш. Вау. Хог засчих дээ. <laughs> Тэгээд энд гацаа. Оо тийм биш. Бид нар чи ямар хол алхацсан юм. Аймар хол юм тийм. Йоо энэ доош юм ямар юм бэ? Хээ хээ амар За анх удаа остров мечты дээр ирлээ. Ер нь бол Оросын те ингээд бараг л одоо Диснейленд на. Оросдоо Диснейленд байна. Тэгээд одоо тийшээ очиж тоглоно. Тэгээд бүгдээрээ хамт явцгаая. Гэхдээ айгүй тийм Орос хэв маягтай байна. Ер нь бол одоо ингээ орчин үеийн тоглоомын парк энэ чинь бүр айгүй өөр болцсон. Тэгэнгүүт энэ болохоор бүр яг нэг тийм Russian style. За харуулъя. Ингэж харагдаж байна. За. Өнөөдөр жоохон бүрхэг өдөр. Гэхдээ гоё халуун биш. Гоё таатай байна. Технопарк плазагийн хажууд байдаг юм байна. Вау! Вау! Манайхаан би бүр сая 3-ын 3 тоглоом дээр тоглоод бүр аймар гоё байсан. Ер нь бол бараг ингээд миний Оросод ирээд мэдэрч байсан хамгийн гоё мэдрэмжүүдийн нэг бол Остров мечты дөрвөнжин дээр айлна. Одоо бид нар динозаврын ертөнц рүү орлоо. Бүр яагаад хэн ч ингээд Остров мечты оръё гэж байгаа үг юм бол үнэхээр гоё юм байна. Бүр реально. Просто классно. Би бүр ингээ үсээс ихсэтэл. Вау. Энэ хараа бүр вау. Энэ vibe нь бүр ямар гоё юм бэ? Вау. Ямар гоё юм бэ? Не за этим пришла. Мауги. Тийм гоё тоглоом юу вэ? Оо, энэ дотор бас ингээд яг энэ дээр ингээд бид нар далайн дээр эмч дээр суух байгаа. Тэгэнгүүт камер авч сууж болохгүй маань. Тэгээд ер нь бол камергүй бичлэг. Гарч ирээд сэтгэлээ. Гарч ирээд сэтгэлээ хэлье. Ер нь гайгүй юм шүү дээ тэр байгаа ч. Нэ. За, одоо энэ ингээд далавчаа өөрөө яадаг гэнэ, удирддаг гэнэ. За, харъя л та. Вау, энэ яг нэг юм онгоц нисэж байгаа юм шиг, пуужин нисэж байгаа юм шиг. Вау, энэ ямар экстрим юм бэ гэхдээ. Вау, ингээд нааш цааш нь ойлгоод байна штэ. Өөрөө хөдөлж болно нааш цаашаа. Ааха. Вау. Эдрийг ингээ харахад аймар гоё байгаа ч гэсэн ингээ сууж чадахгүй болохоор аймар зориг хүрэхгүй. Хүмүүс нь ямар мэдрэхгүй юм бэ? Oh, baby, мы, солнышко, поймаешь его. Вау. Вау. О, так, мы сегодня давай никогда не забудете, что вам году. О, Франк, старина, не знал, что ты так любишь читать. Давай, помоги мне тут все убрать. У нас гость. Друзья, нет времени! Иди сюда, живее, скорее! Я вас сейчас в усыпальницу брошу, юноша. Что непонятного в словах не беспокоить? О, приношу свои извинения, Франк. Вау. Так, это выходит из-под контроля. Что тут творится? Воли хватит пузырей. Отлично, думаю, мы их скоро поймаем. Хорошо повеселились, а? <laughs> Ну, конечно же. Мумий, как ты там, старина? Помоги ему! О, чеснок. А то он, кажется, замотался. Вау. Итак, дорогие гости, это наш тренажерный зал. Здесь всем обеспечена отличная растяжка на дыбе. Молодец, Келси, ты просто стройняшка. Отлично получается, старик. Сбавляй темп. Кстати, о преображении. Надо найти противоядие и вернуть этих волчат в нормальный вид. Обратно, ребятки! Что ж, гости дорогие, спасибо, что посетили отель Трансильвания. По-моему, мы прекрасно провели время, так что если вы напишите маленький отзыв о том, как было весело, <laughs> будет здорово. До скорой встречи! Баруун за ямар ч Яг чи мороженое. Вот мороженое наверху. Хэдүүлээ чи ер нь мөнгөгүй болж байгаа юм. Тий. Сая чиний мөнгө өгч. Надад 1000 1500 байгаа. 1000 Надад 250 байна. 1700 Яг даасанд бол 700 байна надад. 2 2 к шийд. Яагаад гэхдээ энэ эндхийн тоглоомын бүх юм нь дандаа эргүүлж юм уу, дандаа энэ дээш доош явдаг юм бэ? Эрэхгүй нэг тоглоом байна уу энд ер нь? Ямар амар юм бэ? Йоо. Яна. Та хоёр ямар хөөрхөн юм бэ? Тэндээ тэр царайгаа гаргатаа. Оо!